Сэргэн засаг клиник эмнэлгийн захирал анагаах ухааны доктор Чанцал өнөөдөр Монгол улсын гавьяа дэмжит цолоор шагнагдлаа. Эрүүл мэндийн салбарт тасралтгүй 30 дахь жилдээ ажиллаж байгаа түүний хувьд уламжлалт анагаах ухаанаар мэрэгшиж тэр дундаа нөхөн сэргээх эмчилгээний салбарыг хөгжил дэвшилт өөрийн эрдэм мэдлэг хүч хөдөлмөрөнд зориулж яваа эмч юм. Эрүүл мэндийн салбарт одоо 30 жил ажиллаж байна. Үүний 20 жил нь сэргээн засаг салбарт ажиллалаа. Өнөөдөр Монгол улсын сэргээн засаг салбар хөгжиж, Монголын олон эмч нар маань энэ салбарыг хөгжүүлж байна. Энэ гавьяа шагналыг маань хамт олонны маань энэ салбарыг хөгжүүлж байгаа олон эмч нарыг төлөөж намайг шагнасан энэ сайхан урамшилт шагналт гэж ойлгож байна. Би 1996 онд анагаах ухааны их сургуулийн эмчилгээний ангийг төгссөн. Ингээд эмчилгээний анги төгсөөд 2012 онд анагаахын докторийн зэргийг Хятад улсад хамгаалсан. За энэс хойш манай сэргээн засаг салбарыг хамт олонтойгоо хөгжүүлж, хамт олон бидний маань урамшуулт дэмжсэн том шагнал болов гэж ойлгож байна. Өнөөдөр энэ баяр сайхан мөчид аав ээжээгээ ахан дүүсээ дурсахгүй байхын аргагүй байна. Өнөөдөр мөнх тэнгэрийн доор ээж байгаа аав ээж минь хайртай охиноо хараад баярлж байгаа хаа. Ээж минь аав маань биднийг энэ зэрэгтээ хүрэх гэж олон сайхан сургуулийг хоёр дээд сургуулиудыг биднийг төгсгөж чадaltaа болгосон өвчин ард түмэндээ хэрэгтэй хүн болох гэж ингэж биднийг сургасан явдал маань ийм болж байна гэж ойлгож байна. Гавьяа дэмжит Чанцал нь сэргээн засаг клиник эмнэлгийг 23 дахь жилдээ удирдах байна. Нийслэлийн хүн амд нөхөн сэргээх эрүүл мэндийн тусламж, эмчилгээ оншилгоо, эрдэм шинжилгээ сургалтын зохис төрөлжсөн нарийн мэргэжлийн загвар эмнэлэг болгохоор зорин ажиллаж байна. Мөн энэ өдөр түүний төрсөн ах Улаанбаатар хотын захирагч асан Батбаяр Сүхбаатарын одонгоор шагнагдсан байна. Монгол улсын гавьяа дэмжит Чанцал Сүхбаатарын одонд Батбаяр нарын хувьд Архангай аймгийн харьяат өгөөд эрүүл мэндийн болон төрийн захиргааны салбарт олон жил тууштай үр бүтээлтэй ажиллаж байгаа ах дүүс ийхүү нэг өдөр төрийн дээд шагналд хүртэж байгаа нь ахан дүүс ураг төрөл нутаг усны бахархал болж байна.